За сайн байцгаана уу? Өнөөдөр математикийн 16 дугаар хичээл функцийн хязгаар гэдэг сэдвээрээ үзнэ. За хязгаар. Энэ жил 2020 оны иш дээр хязгаар лимит гэдэг сэдвээр орж ирээгүй. Гэхдээ ер нь бол хэдүүлээ ихтэй сургалт ороод зөвхөн 10 жилийн математик үзээд математик хичээл дуусахгүй шүү дээ. Цааш ихтэй сургалт орно. Дээд математик гэдэг хичээл үзнэ. Тэх үед дандаа лимит хязгаар гэдэг зүйлүүд салшгүй холбоотой орж ирдэг. Тэгээд маш олон зүйлүүд дээр хязгаар гэдэг зүйл орж ирдэг. Тэгэхээр бид нар хязгаар гэдэг лимит гэдэг зүйлийг анхнаас нь ойлголттой бодож чаддаг байх хэрэгтэй. Тэгээд ямар ойлголттой яг лимит гэдэг зүйл юу вэ гэдэг талаар бүгдрээ мэддэг байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр хичээл функцийн хязгаар гэж яг юу болох талаар үзнэ. Тэр хичээлдээ идэвхтэй оролцоор үзсэн яа. За, функцийн хязгаар. Функцийн хязгаар гэж юу вэ? За тэгэхээр энэ хүү нэг функц төр жишээ авах тайлбарчилчих гэж бодлоо. f(x) гэдэг функц нь тэнцүү x квадрат тасах 1 хуваадаг нь x-с тасах 1 гэдэг. Энэ хүү функцийн хувьд x тэнцүү 1 үед одоо функцийн x-ийн орн 1-ийг орлуулбал 0-ийг хуваах 0 гарна. Яг тэгвэл 1-ийн квадрат 1, 1-ийн сэтг 1 гэхээр хүртвэр дээр нь 0, хуваар дээр мөн атлаа 0. За, ийм учраас x нь 1 үед функц шийдгүү буюу бид нар энэ хүү шийдгийг тодорхойлох боломжгүй болдог. Яагад бол тоог төгтөв ажиглах болохгүй гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энд 0-ыг 0 тооч. Тэгэхээр бид нар ямар хариу гаргахыг бол мэдэхгүй. Тийм учраас тодорхойлохдох мууч ёсоор энэ хүү функц x нэгтэр тэнцэхгүй гэж бид нар үздэг ээ. За энэ учраас лимитийг ашигладаг байна. За зөвхөн энэ хүү функцтэй хэдвэл хэд хэдэн утгууд орлуулж үзье. За x-ийн утга 0.5, 0.9, 0.99, 0.99, 0.10,999 гэд гихмичлэн ингээд тоонуудыг энэ нийт 6 тоо орлуулбал функцийн утга нь 1.5, 1.9, 1.99, 1.999 гихмит ингэж гарна. За тийм. За өмнө тоонуудыг та бүх анзаарч байгаа x нь нэглүү тэмүүлж байгаа. Эдгээр хязгаарч нэгтэй тэнцэхгүй. Яг тэгвэл нэгтэй тэнцүү бид нар шийдэхгүй боيو. Шийдэж нь олж чадахгүй гэж гаргасан байгаа тийм. За тэгвэл энэ x-ийн утгад нь нэг рүү тэмүүлэхэд бидний бүх утга 1999 гээд хоёр руу тэмүүлж байгааг харж байгаа бах тийм. За тэгвэл нөгөө талаасаа одоо энэ зүүн талаасаа боيو бага тооносоо нэг рүү өсөх байдлаар тэмүүлж байгаа. Нөгөө тал нь их тооносоо нэг рүү буурах байдлаар тэмүүлж байгаа гэж үзье. За 1.5 гэдэг тоо орлуулбал 2.5 гарна. 1.1-ийг орлуулбал 2.1 гарна. 1.1-ийг орлуулбал 2.1 гарна. 1.1-ийг орлуулбал 2.1 гэх мэтлэн гарна. Тэгээ ингээд орлуулгдсан, нэг рүү тэмүүлгдсэн f(x) функцийн утга маань мөн хоёр руу тэмүүлж байгаа. Хоёр руу ойртол. За, үүнийг харж байгаа. Тэгэхээр энэ хүү функцийг утгахгүй, шийдэл нь олж чадахгүй гэж бодож байгаа боловч яг график дээр нь зураад бодвол энэ хүү график маань бүгд яг 1 дээр 2 гэдэг утгыг аваад байгаа юм шиг харагдаж байгаа. За энэ хүү график энэ улаанаар тэмдэглэсэн x, y тэмдэглэлтэр энэ хүү график маань энэ функцийн график байна. За энэ нэг цэнхээр тэмдэглэсэн энэ нэг цэг байгааз энэ цэг юу вэ гэхээр x нь нэг үе дээр бид нар энэ хүү функцийн утга нь байхгүй гэж үзэж байгаа учраас энэ хүү график маань x нэг үе дээр тасалдж байгаа. Энэ хос хоорондоо байх гэсэн. Яг x-ын тэнцвэрийн үе дээр хос хоорондоо байгаа гэж ойлгож байна. За тэгэхээр энэ шин зүүн чигээ дандаа 1-с бага үе x-ийн утга 1-с бага үед дээшгээ өсөж байгаа, шулуунаар өсөж байгаа. Харин 1-с их үед доошгоо ураас шулуунаар урж байгаа. Тэгэхээр яг харахад бол бидний энэ хүү графикийн утга маань x-1 дээр 2 байгаа юм шиг харагдаж байгаа. За тэгэхээр үүнийг 2 гэдэг яаж гаргаж ирдэг вэ гэхээр бид нэр лимитийг ашиглаж байгаа. За лимит гэдэг чинь яг ийм яриад байгаа хүмүү. X нь нэг рүү тэмүүлэгдсэн функцийн маань утга хэд рүү тэмүүлж байгаа вэ гэдгийг олох зүйлийг л хоёцгаар гэж яриад байгаа. За нөгөө талаас нь X нь бас баруун талд энэ баруун талтайгаа хүснэгтэн дотор X нь нэг рүү тэмүүлэгдсэн функц утга маань хэд рүү тэмүүлж байна. Тэр ингээд тоо утгуудыг маш олон тоо утгуудыг орлуулж үзэхээр бидний утга 2 руу тэмүүлээд байгааз. Тэгэхээр энэ хүү функцийн лимит нь 2 гэсэн үг. За тэгэхээр сая энэ хүү функцийг ярьсан. Энэ хүү функц нэг дээр утгахгүй гэж гарсан бол утга шийдгүү гэж гарсан бол одоо хязгаараар ашиглавал за лимит гэдэг зүйл чинь одоо хязгаар гэсэн үг. Монголоор орчуулбал лим гэж тэмдэглэдэг. Логарифм гэж тэмдэглэж, лог гэж тэмдэглэж шиг
хязгаарыг лим гэж тэмдэглэдэг. Тэгэд доороо x-ийн утга нэг рүү тэмүүлж байхад энэ хүү функц гэж ярьж байгаа тийм x квадрат хасгаан 1 хуваадаг x хасгаан гэдэг энэ хүү функц маань 2 руу тэмүүлж байгаа буюу 2 гэсэн сэдтэй байна гэж олж байгаа гэсэн. За тэгэхээр хязгаар гэдэг зүйл ийм энгийн байна. X-ийн утга маань хэд рүү тэмүүлэхэд тухайн функц маань хэд болох вэ гэдэг зүйлийг олж байгаа зүйл маань хязгаар лимит. За тэгэхээр лимит гэж цаашгаа яриа авчи хязгаарыг. За тэгэхээр жишээн дээр ингээд тайлбарлаад график дээр та бүхэн сайн ойлгосон бах. А бид нар хэрвээ зүгээр ингээд тоо утгыг орлуулхад бидний утга 2 руу тэмүүлж байгаа хязгаар шигт 2 гэж гарахгүй. Тэгээд энэ хүү график маань яг x1 үе дээр 2 дээр ингээд дундуура зайтай буюу яг тухайн үе шийдгүү түүнээс бус бүх үе шийдтэй буюу энэ хүү график нь үргэлжлэл явж байгаа гэж ойлгож байна. За тэгэхээр лимит гэж иймэрхүү зүйл ээ. За тэгээд лимитийн үндсэн дөрвөн байдаг. Одоо нэг томьёо гэж ярьж болно. За лимит хамгийн ихний дөрвөн яриа. Лимит x наа руу тэмүүлж байхад манай функц x наа руу тэмүүлж байхад хоёр функцийн хооронд нь үржүүлж байна. Тийм бол тус тусдынх нь функцийн хязгаарыг бодоод хооронд нь үржүүлэх ялгаа гардаг. Тэгэхээр бид нар одоо ийм хоёр функц байвал эхнийх нь f(x)-ийн хязгаарыг бодоод x наа руу тэмүүлж авах бодоод f(x) нь g(x) нь наа руу x наа руу тэмүүлж авах бодоод хооронд нь үржүүлэхэд энэ маань буцаа гарна гэсэн дүрм байна. За хоёр дахь дүрм. Лимит x наа руу тэмүүлж байхад хоёр функцийн хооронд нэмж хасах үйлдэл хийвэл тус тусад нь лимит бодоод хооронд нь нэмж хасахад адилхан гарна. За тэгэхээр маш энгийн байгааз. Энэ дотор лимит дотор байвал лимитээс ингээд гаргахч бол хоёр лимит болгочих болно. Тэгээд арифметик үйлдэл яг ингэнгээр хийж болно. За тэгвэл хоёр лимит дотор хоёр функцийг хувааж ивэл яг бас хүн адил арифметик үйлдэлийг шууд хийж болно гэж байгаа тийм. Тэр лимитийг тус тус нь бодонгуудаа хооронд нь хуваачих гарна. Одоо тэгэхээр үүн дээр нэг зүйлийг харахад f(x) функцийг g(x) функцд хувааж байгаа тийм. Тэгэхээр хүртүүр хуваарлах тоо тэгтээ тэнцэхгүй буюу g(x) функц маань тэгтээ тэнцэхгүй гэдэг тодорхойлох мууж заавал байх ёстой шүү гэдгийг санаарай. За эхний 3 4 бол ийм энгийн зүгээр лимит дотор функцүүдийн үйлдэл хийж байвал тухайн тус тус нь лимитийг бодоод хооронд нь тэр функц үйлчлүүд нь хийчихэд адилхан гарна гэсэн 3 4 байна. Хамгийн сүүлийн дүрм. Лимит дотор x наа руу тэмүүлж байхад k хүрчих нь f(x) гэдэг функц байлаа. K маань тогтмолтой. Тийм бол лимитээс k-га шууд үржүүр хэлбэрээр гаргаад k хүрчих нь лимит x наа руу тэмүүлэх нь f(x) гэд бодч болно. За эдгээр дөрвөн дүрмийг ашиглаад бид нэр бүх төрлийн хязгаарыг бодно. Энэ дөрвөн дүрмт бай дүрмийг хэрэглэх нь гэсэн. За тэгэхээр энгийн ийм дүрм байна. Тийм толгойн мал ажиллуулах шаардлагагүй. За тэгэхээр хамгийн дараагийн сэдв нь тодорхойгүй утгын төрлүүд гэж зүйл. За тэгэхээр 0 тоог тэгт хуваахаар бид нэр тодорхойлох боломжгүй шийдвэр гэж боддог. Тэгээ 0-ийг 0 дуугарч тэгж боддог. Тэрнийг тиймэрхүү хитэн төрлийн утгууд гэдэг. За энийг эдгээр утгууд маань бид нэр тодорхойлох боломжгүй лимит дээр ийм их утга гарч ивэл хэдүүлээ лимит буруу үзэж байна. Эсвэл үнэхээр шийдвэр лимит гэж ойлгож байна. За тэгвэл хамгийн ихнийх нь 0-ыг 0 дээр ажиллахгүй. Тэгэхээр бид нар энэ хүү шийдгийг тодорхойгүй гэж үзэж байгаа. Яг ямар утга гарах юм гэдэггүй гэсэн үг л дээ. За эхний утга юм. Хоёрдугаар хам я хязгааргүй утгыг хуваадаг нь хязгааргүй утга. За тэгэхээр бас энэ яг ямар шийд гарахыг бид нар хинч хэлж өгдөггүй. Энэ хязгааргүй хязгаарууд хуваахаар нэгч гарч ирэх нь хоёрч гарч ирэх. Ягаад гэвэл хязгааргүйг нэгээр үржүүлэхээр хязгааруул гарна шүү дээ. Хязгааргүй хоёр үржүүлэх хязгаар гарна. Тэгэхээр тодорхойлох боломжгүй болчиход байгаа. За хязгааргүйгээс хязгааргүй хооронд тасгаар бас бид нар тодорхойлж чадахгүй. Ягаад гэвэл хязгааргүй гэдэг зүйлийг тодорхойлтгүй төсөлгүй юмас төсөлгүй юм гаснаа гэж яг хэд гарахыг бас бид нар хэлж мэдэхгүй. 0 ч гарч болно, 1 ч гарч болно, 2 ч гарч болно те. За гоо дөрөвдүгээрх нь 0-ыг үржих нь хязгааргүй. Хүмүүс яг 0 гарна гэж боддог байхalta. Гэхдээ 0-ыг үржих нь хязгааргүй бол утгаараа тодорхойлох боломжгүй утга гардаг. Хинж мэдэхгүй утга. Математиктэр бол нэг бол тодорхойлох боломжгүй л гэж хэлдэг. За 1 гэдэг тооны ямар ч зэрэг 1 гардаг гэж үтсэн те. Тэгсэн чинь 1 гэдэг тооны хязгааргүй утга маань яг хэд гарахыг бас хэлж болдгүй. Хэд гарахыг мэддгүй. За дараачих нь 0-ийн 0 зэрэг. За тэгэхээр 0-ийн ямар ч зэрэг 0 гэж үздэг. Тэгсэн чинь 0 гэдэг тооны
тэг зэрэг маань нэг гарах уу, яг 0 гарах уу гэдэгтээ бас математик шүүд. Мэддгүү болохоор ингэ тодорхойлох боломжгүй өнөөдрийн төвшин рүү бид нар ингэ тодорхойлох боломжгүй гэж үзээд явж байгаа гэсэн. За тэгвэл хязгааргүй гэдэг утгын 0 зэрэг. За ямар ч тооны тэг зэрэг нэг гарах хэрэгтэй гэж үзсэн. Яг өмнөх жишээтэй адилхан. Тэгсэн чинь хязгааргүй гэдэг утгын тэг зэрэг хэд гарах бас нэг гарах уу, хоёр гарах уу, гурав гарах уу гэдэг бас тэлж болохгүй. Тэгэхээр эдгээр нэг 1 2 3 4 5 6 7. Тэгэхээр 7 утгууд маань тодорхойлох боломжгүй утгууд боيو. Лимит дээр эдгээр утгуудтай гарвал бид бодлого буруу утсан. Эсвэл тэгэхээр хариу нь тодорхойлох боломжгүй гэдэг гарна гэж ойлгож байна. Гэхдээ ихэнх лимит яг гой тоо гардаг. Эсвэл хязгааруу гэдэг утга гарна. Тэгэхээр бид нар яг эдгээр 7 утгатай тааруулбал нэг зүйл эргээд бодлого хараад үнэхээр зөв бодсон бол тэр бодлого хариу тодорхойлох боломжгүй гэдэг хариу гарна гэж ойлгож байна. За тэгэхээр хязгаар гэдэг зүйл ийм энгийн байна. Тэгэхээр ерөнхийдөө хязгаар гэдэг зүйл яг ийм л зүйл болчиход байгаа. За одоо хамгийн сүүлийн сэдв гайхамшигт хязгаар. За та бүхэн мэдж байгаа нэг математик багш нар нэрдэг 1-р гайхамшигт хязгаар, 2-р гайхамшигт хязгаар гэдэг хоёр зүйл яриад байдаг. Энгийн хязгааруудыг бол бид нарын саяны үтсэн дүрмээр яаж ч бодчихдээ харин эдгээр 1-р гайхамшигт хязгаар гэдэг зүйл бол цаанаасаа томьёогоор үүдэг хэрвээ юм байв шууд нэг гарнаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ 1-р гайхамшигт хязгаар гэдэг нь томьёо бол ердөө л ингийн лимит x нь тэг рүү тэмүүлж байхад синус x функцийн хуваадаг нь x байвал энэ хүү лимитийн утга маань нэг гарнаа. Тэгэхээр 1-р гайхамшигт хязгаар гэдэг зүйл ганцхан том юм. Энэ томыг ашиглан бид нэр хязгааруудыг бодох боломжтой гэсэн үг. За тэр дундаа тригонометр функц орцсон хязгаар байвал дандаа ихвчлэн үргэлж 1-р гайхамшигт хязгаарыг ашиглах нь байна гэж ойлгож ивэл бодоход бол буруудахгүй. Тэгээд тухайн тригонометр функцээ бид нэр синус x-ийг хавах x гэдэг хэлбэрт оруулаад тэрийг утга 1 гээл орчихвол. Тэр үүн дээр та бүхэн мартуу x-ийг тэгрүү тэмүүлж явах үед энийг ашиглаж болно шүү дээ. За одоо 2 дугаар гайхамшигт хязгаар. Лимит x нь тэг рүү тэмүүлж байхад 1 дээр нэмэх 1 хувах x гэдэг энэ хүү функцийн x зэрэг байна. За энэ хүү лимит маань ямар хариутай байх вэ гэхээр e тоо гарна. E тоо маань бид нэр сайн мэдэх хамгийн ихний хичээл дээр 1 дугаар хичээл дээр бид нар p тоо e тоо гэж хоёр тоо үтсэн тий. Тухайн хоёр тоог ирэцэнэл тоо гэдэг үтсэн. Тэгэхээр энэ бол төгсөлгүй үржлэх тоо буюу e тоо 200-ны 271828 гэдэг энэ үг хязгаараа үржилдэг бид нар үеийн мэддгүү үегүү тоо. Тэгэхээр энэ тоо гардаг аа. Эсвэл энэ хүү томьёо баг зэргийн хувиралт хийгээд янзлал лимит x нь тэг рүү тэмүүлж байхад 1 дээр нэмэх нь x нь x-ийн 1 хувах x зэрэг гаднаа 1 хувах x зэрэг тооц энэ маань мөн адилхан e тоо гардаг аа гэсэн үг. За тэгэхээр энэ хоёр томьёо л харагдах талаар өөр нэг томьёо аа. Тэгэхээр энэ бол 2 дугаар гайхамшигт хязгаар. За тэгэхээр 1 2 дугаар гайхамшигт хязгаар гэдэг энэ хоёрыг бид нэр ашиглаад бүх төрлийн хязгааруудыг бодож чаднаа гэж ойлгохт. Маш энгийн байгаа хязгаар гэдэг зүйл зөвөр нэг логарифм, синус, косинус гэх тригонометрийн функц шиг зөвөр нэг шинэ төрөл юм ороод ирсэн. Гэхдээ үйлдэлүүд нь бол яг математикийн үйлдэлүүд. Тэгэхээр ерөнхий хэдүүлээ утгын график төрсөй хараад ойлгоцсон шүү дээ. За тэгэхээр энэ бас нэг хэдэн бонус хязгаарын том юм байгаа. За тэгэхээр 2 дугаар гайхамшигт хязгаарын нэг тамгын адил өөр нэг томыг та бүхэн төлөвдөг. Тэгээ энэ том юм аа ер нь бол ер нь баг ашиглагддгүй эштэй багийн том юм орж ирдгүү санагдчих. Бүхэн эштэр. За тэгтээ томьёоны хурамч, томьёоны номнууд дээр энэ хүү том юм гэдэг болохоор бид нар үзэх шаардлагатай. За лимит x-ийг тэг рүү тэмүүлж яхад логарифм a суртаа 1 дээр нэмэх x-ийг хуваадаг нь x гэдэг функц маань лимит бодвол логарифм а суртаа e тоо гардаг. За тэгэхээр юм ингээ. За энийг тухайн тохиолдолд үзвэл шууд лимит x-ийг тэг рүү тэмүүлж яхад ln 1 дээр нэмэх x-ийг ln дотор 1 дээр нэмэх x хуваадаг нь x байвал энэ маань 1 гарна гэдэг. Зүгээр ийм хоёр төрлийн том юм. Энэ томыг бид цэжлэх шаардлагатай. За хамгийн сүүлийн том юм. Лимит x-ийг тэг рүү тэмүүлж яхад a-гийн x зэрэгээс хасдаг нь x гэдэг функцийн лимит маань ln a гард.
За тэгвэл A-гийн оронд E-та орж ирээд тухайн тохиолдолд бодвол limit x тэгвэл төлж хахад E-гийн x зэрэгээс асдаг нэг хуваадаг нь x маань 1 гарна. Тэгэхээр энэ том юмнуудыг ашиглаад бид нэг 2 дугаар аймшигт үзээр 2 дугаар аймшигт үзээр сая 3 том юм үзлээ. Энэ 3 том юмнуудыг ашиглаа бид нар хязгааруудаа бодъё. За тэгэхээр хичээл үнцгийн хичээл дуслаа. Одоо хэдүүлээ. Буцаад жишээ бодлогоодыг хамтдаа бодъё. Төрөл төрлийн хязгааруудыг бодоод өнөөдөр хязгаарыг дэсэтийн манд дуусгална. За тэгэхээр жишээ бодлогоодыг та бүхэн нэг бүрчлэн хэрхэн бодож байгаа талаар сайн үзээрэй гэж үсэ. За жишээ бодлогоо гарцгаая. За тэгэхээр одоо функцийн хязгаар сэдвийнхаа жишээ бодлогыг хамтдаа утсаа. За жишээ бодлого нэг дээр хэдүүлээ. Түгээмэл хэрэглэгдэх хэд хязгаарууд гэдэг тухайн хязгааруудыг ямар хариутай байдаг вэ гэдэг боццоо. Тэгэхээр энэ хүү А4-ын цаасан дээр үтсэн бүх хязгаарууд яг ийм хариу гардаг шүүгээ хэдүүлээ. Автоматар хариуг нь бичих болно гэсэн. За эхнээс нь тайлбар авчи. За лимит x нь тэм рүү тэмүүлж байхад синус x их байх x нь 1 гардаг гэж 1-р аймшигт цараг хэдүүлээ үтсэн тий. За үүнээс синус x x хоёрыг хөтлөв хоёр байр солиод ачвал мөн адилхан 1 гардаг. Лимит x нь тэм рүү тэмүүлж хаад x их байх синус x нь 1 гардаг байх нэ. За тэгэхээр энэ бол тодорхой байгаа. Дээр дор хуваагаад хоёр хооронд тэнцүү байдаг учраас ерөн бол 1 гардаг ойлгож байна. Тэгэхээр өвтөр байр байр солино ч 1 гардаг гэд үзэж болно. За тэгвэл нөгөө талаас лимит x нь тэрүү тэмүүлж хаад tanx x их байх x нь 1 гардаг. Яг тэгвэл tanx x маань өөрөө sinus x их байх cosinus x тэй. Тэгвэл sinus x их байх x маань 1 гарна. 1 байх cosinus x маань мөн адилхан 1 гарна. Тийм учраас энэ маань 1 гарч байгаа. Тэгэхээр энэ гурван томыг л хэдүүлээ. Цаашдаа шууд энэ хэрэг гардаг бодцох болно. За дөрөвдүгээр том юм. Limit x нь тэрүү тэмүүлж байхад logarithm mass үртэй тэрний x байх x нь 1 тэнцүү 1 байх хилэн аа гардаг гэж үтсэн. Энэ бол 2 дугаар аймшигт цар дээр үтсэн том юм. За үүний тухайн тохиолдол гэдэг нь a-гийн оронд e тоог орлуулбал шууд logarithm e гэдэг чинь өөрөө a л болчих нь тийм. Limit x тэрүү тэмүүлж байхад a л нэг x-ийг нэг их байх x нь 1 гарна гэж үтсэж байна. Яг тэгвэл A-гийн оронд E-г орлуулахаар L-ийн E маань 1 гар 1 1 дугаар нэг гарч байгаа. За нэг ийм тухайн тохиолдолд сая тайлбар дээрс зүйлийг бичээд та бүд харуулчлаа. За дараагийн том юм. Limit x-ийн тэрүү тэмүүлж хаад A-гийн x зэрэгээс хасдаг нэг хуваах нь x нь L-ийн A гардаг гэж. Сая бас нэг 2 дугаар хэмжээтэй хязгаар дээр хэдүүлээ үтсэн. За тухайн тохиолдолд энэ яаж гарч байгаа вэ гэхээр A-гийн оронд A тэнцүү E гэдэг А гэдэг тогтмол тооны хооронд E тоог орлуулж л limit x-ийн тэрүү тэмүүлж хахад E-ийг x зэрэгээс хасдаг нэг хуваах нь x маань ln E буюу 1 гарч ийна гэе болоо. Ийм ингийн байгааз. За тэгээд энэ бол 2 дугаар хамштай царай 2 том яваа. Сайн ингэ тайлбарчлаа. За дараагийн том ойлгоо орой. Limit x-ийн тэрүү тэмүүлж хахад нэгдэр нэмэх x x-ийн 1 хуваах x зэрэг маань E гарна гэж энэ бол 2 дугаар хамштай цагаар үтсэн. За дараачих нь limit x тэрүү тэмүүлж хахад 1-с cosinus x хуваах x квадрат гэдэг энэгүй лимит маань шууд 2-ыг гардаг байх нэ гэж зөвшөлдж болно. За энийг бодохдоо бид нэр лагранжи аргаар шууд гаргаад ирнэ. Лагранжи арга маань одоо дараагийн шинж дээр тайлбарлая. Тэгэхээр та бүхэн энийг шууд зөвшөлдж хээ ийм аргаа гэдэг зөвшөлдөхтэй хэлүүлээ. Дараагийн шинж дээр энэгүй лагранжи арга гэдэг зүйлийг үзээд энэ лимит яаж хэрэгж гарч байгааг тайлбарлая. За лимит n хязгаарлуулах хэмжилж хахад нэгдэр нэмэх нэг хувах n-ийн n зэрэг маань e гарч байна. Энэ бол 2 дугаар хамшигт хязгаар. Нэг төрлийн 2 дугаар хамшигт хязгаар. За лимит n хязгаарлуулах хэмжилж хахад нэг хувах нэгдэр нэмэх нь x хувах n-ийн n зэрэг. X маань энэ дээр тогтмол тоо гэж орж ирж байгаа. Тэр маань e-ийн x зэрэг гэж орж ирнэ. За лимит x нь хязгаарлуулах хэмжилж хахад нэг хувах n-ийн зур дор n-ийн багтрал маань тэг гарна гэж үзэж байгаа. За дараачхан лимит n хязгаарлуулах хэмжилж хахад нэг хувах n маань мэдээж нь гарна. Лимит x хязгаарлуулах хэмжилж хахад x x зэрэг маань 1 гарна. X нь тэрүү хэмжилж хахад за лимит n-ийн хязгаар бо n хязгаарлуулах хэмжилж хахад n язгуур дээр а маань 1 гарна. За энэ бол дараа хэдэн том юм. Лимит n хязгаарлуулах хэмжилж хахад n-ийн n зэрэг хувах нь n-ийн багтрал маань 0 гарна. Лимит n хязгаарлуулах хэмжилж хахад ln n-ийг хувах n маань 0 гарна.
За, лимит n хязгаарлууд өмлөж хахад n-ийг үрчих нь a-гийн n зэрэг тэнцүүд их гарна. Энд a зөвхөн 1-с бага, a-гийн модул нь зөвхөн 1-с бага үед гэж үзэж байгаа. За, тэгвэл яагаад хэлж байгаа вэ гэхээр 1-с бага тооны хязгааргүй зэрэг маань мэдээж 0 гарна. 0-ийг үрчих нь n-хэр 0 гэдэг. Тэгээ гарч байгаа гэж ойлгочих юм бол болно. За, 1-с бага тооны хязгаар 1-с бага тооны зэрэг маань ихсэх тусам багасдаг тий 0.9-ийн квадрат маань 0.81 0.9-ийн куб зэрэг маань 0.7 1700-аас гээд энэс зэрэг нь ихсэх тусмаа нэгэс бага тооны утга маань багасдаг. Тийм учраас ингэ үзэж байгаа. За, тэгэхээр тэгвэл энэ маань шууд 0 гээд тэгээд 0 гаргаад ирчих. Хамгийн сүүлийн том юм лимит n хязгаарлуулах юм болж хаад a-гийн зэрэг маань 0 гарна. Гэхдээ a маань нэгэс бага тоо a-гийн модул маань нэгэс бага тоо. За, тэгэхээр энд A4-ийн цаасан дээр бичсэн энэ бүх томыг хэдүүлээ чэйжлэх шаардлагатай. Чэйжлэл лимит гараад ирвэл бодно гэсэн. Та бүхэн скриншот хийд юм уу? Зургийг авах байдлаар тэмдэглээд ав. Цаашдаа хязгаар ботход эдгээр томын төрөйд бол маш их хэрэг болно. Дүгэмэл гарч ирдэг томынуд учраас бодлогууд яг хязгаар үнд гарч ирдэг учраас шууд ингэ бичгэд болно гэж ойлгож байна. За, тэгэхээр нэгдүгээр зүйл ингэ тусаж байна. За, одоо бүгдээрээ функц хязгаар сэдв байгаа жишээ бодлого хоёрыг утъя. За, сая би жишээ бодлого нэг дээр лагранж лагранжийн дүрэн бүрэн гэж яриадсан. Тэрийг одоо дараа жишээ дээр хамтаа утгаа гэж ярьсан. Тэгээд нэршилтээр би алдсан байлаа. Лагранж биш, Лапиталын дүрэн гэж ярьдаг. Нэг л сонир санагдаад байна. Лагранж болохоор өөр зүйл дээр гэдэг. Уламжлал дээр нөгөө лагранжийн олон гишүүнтэй үржүүн үржүүргээд өөр зүйл ороод ирдэг. Харин Лапитал болохоор яг миний яриадсан гол санаа. Тэгэхээр би буруу дуудаад буруу нэрсэлсэн байна. За, тэгэхээр одоо Лапиталс рул буюу Лапиталын дүрэм гэдэг зүйлийг хамтдаа үздэгээ. За, уламжлалыг ер нь бол энийгээр их их уламжлал бодвол илүү амар байдаг. Ямар хуу дүрэм байдаг яадаг вэ гэхээр лимит x нь c руу буюу ямар нэгэн тоо руу тэмүүлж хахад хоёр функц хооронд хувааж байгаа тийм бол лимит x нь c руу тэмүүлж байгаа хоёр функц нь тус тусад нь уламжлал авдаг. Хүртэр хуваар хоёр тус тусад нь уламжлал. Хүртрээс нь салгаад уламжлал аваад хуваараас нь салгаад уламжлал аваад хооронд хуваах нь яг энэхүү fx-ийг хуваах gx гэсэн энэний уламжлалтай лимиттэй тэнцүү үүдэг. За, дахин хэлээ. Хоёр лимитийн хязгаар нь хоорондоо c руу тэмүүлж байгаа. Тэгэхэд fx-ийг gx тувааж байгаа бол тэнцүү fx fx-ийн уламжлалыг хуваад gx уламжлал байдгаа л гэсэн дүрм. Тэгэхээр хувьтур хуваар хоёроос тус тусдаа уламжлал аваад боцох болно гэсэн. За, тэгэхээр жишээ бодол хамтдаа боццгаая. Лимит x нь хязгаар уламжлал тэмүүлж байгаа. x-ийн квадрат их байх x гэсэн. Энэхүү лимит яаж утгах вэ? Тэгэхээр за, тэгэхээр зүгээр x-ийн хооронд орлуулаа үзье л да. Тэгэхээр хязгааргүйгийн квадратыг хуваах нь y-ийн хязгааргүй гэсэн бодлого болчихоос бид нар болохоор энийг яг ямар хариу гарахыг мэдэхгүй. Тийм учраас Лапиталын дүрмийг ашиглаж байгаа юм аа. За, Лапиталын дүрэм өсөөрө лимит x нь хязгааруулалт тэмүүлж байхад хүртрүү уламжлалыг хуваад хуваарийн уламжлал. За, тэгэхээр x квадрат уламжлал нь 2x хуваарийн y-ийн x-ийн уламжлал маань y-ийн x зэрэг буцаа өөр гарна. За, дахиад энэ гарангууд энийг хэдүүлээ дахин орлуулъя. Тэгэхээр 2-ийг үрчин хязгааргүй хуваад y-ийн хязгааргүй зэрэг. Мөн адилхан бид нар энийг ямар хариу гарах мэдэхгүй. Тийм учраас дахин Лапиталын дүрмийг ашиглая. Тэгэхээр хүртрээс уламжлаад хуваараас уламжлал тус тусад нь авлаа. Тэгвэл лимит x нь зурулдаг тэмүүлж хахад 2-ийг хуваах нь y-x. y-x уламжч өөр y-x зэрэг гарч байгаа. За, тэгэхээр энэ маань юу гэхээр ингэ болчихж байгаа. Лимит x нь зурулдаг тэмүүлж хахад x-ийн оронд хязгааргүй орлуулбал 2-ийг хуваах нь y-ийн хязгааргүй зэрэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 2-ийг хуваах хязгааргүй буюу 0. Тоо хязгааруудыг хуваахаар 0 гэдэг бид мэдэн тэ. За, ийм байна. За, энэ Лапиталын дүрэм болох хүртэр хуваараа тус тусны уламжлал аваад бодоод байна гэсэн. За, тэгэхээр сая жишээ нэг дээр ярьсан. Энэ бол Лапиталын дүрмээр гарч ирнэ гэж тайлбарлагдсан. Тэгэхээр яаж гарч ирэх вэ? Хамтдаа бодоцгоё. Лапиталын дүрэм болсоо хүртрөөс уламжлал авна, хуваараас уламжлал авна. За, тэгэхээр лимит x нь хязгаар уламжлал болчиход за, нэгээс уламжлал авахаар 0 хасах
Cosinus x-с уламжлахаар хасах sinus x тэ. За хүртүрээс уламжлахаар юм гарч байна. Хуваараас уламжлавал 2x. За тэмцүү лимит x-ийг хязгаарлуулах тэмүүлж хахад sinus x-ийг хуваах нь 2x. За дахин лавтаал ашиглая. Тэгвэл хоёулаас уламжлах аа гэж ойлгож байна тэ. Тэгээ бичлээ ингээд чи. За sinus x уламжлах маань cosinus x. А энэ x маань 0 руу тэмүүлж байгааг буруу битсэн байна би. За x 0 руу тэмүүлж байгаа шүү за. За x 0 руу тэмүүлж байгаа. X 0 руу тэмүүлж байгаа. Тэгээ sinus x уламжлах маань cosinus x 2x уламжлах маань 2. Тэгэхээр одоо x оронд 0 орлуулбал 1 cosinus 0-ыг хавах нь 2. Өөрөөр хэлбэл 2-ны 1 гарч байгаа. За тэгэхээр бид нэр сая томьёо өсөөрөө үцгэд энхүү бол энхүү хязгаарын минь хариу 2-ны 1 гарна гэдэг шууд автоматар хэлсэн. Тэг яаж ааж байгаа вэ гэхээр хэвтүүлээ лавталын дүрм өсөөрөө лавталдаа уламжлаад уламжлаад хүтүрвэрс тусны уламжлаагаар гараад ирэхэд шууд харьмаа нэгэ гарч байна. Тэгэхээр хүтүр хуваартай хоёр функц хооронд хувааж байгаа бодлогыг ерөөхдөө лавталын дүрмийг ашиглаа бодчих төлөв хэлбэр өгдөг. Тэгэхээр нэг ийм шин дүрэн байна, ийм шин арга хамтдаа танилцлаа. Тэгээд та бүхэн ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Тэгэхээр одоо функц хязгаар сэдвийнхаа дараагийн шийдэл хамтдаа оцсоо. Энэхүү хязгаарыг бодорой гэж. Тэгвэл би та бүхэнд хязгаар бодох нэг өөр төрлийн арга зааж өгнө. Хамтдаа нэг хурдлаа оцсоо. За хүртүвт энэ хуварт энэ эн хязгаарлуулж тэмүүлж. За тэгвэл энийг хаалтнаас гараа өгчүүлээд үгүй. Лимит n хязгаарлуулж тэмүүлж хахад за хамгийн их зэрэг хамгийн урд нь тавьчих. Хасах 6-гийн n 6 хасах нь n 4 амх нь n куб амх нь 7 n квадрат үүссэн юм. За тэгэд зэргээрээ өрөмдлөө зүгээр байрын солиод тавьчлаа. Тэгэхээр яг энэ маань яг хэвэндэ байгаа л гэсэн. За энийг хаалтнаас гараа гаргаад үрчлвэл 12n6 хасдаг нь 42n5 нэмэх нь 60n4 болно. За, n хязгаарлуулах тэмүүлж байхад энэ олон гишүүнтэй хооронд хуваагаад энэ хүү лимитийг хязгаарыг бодорой гэсэн бодлолоо шилжчихлээ. За, тэгвэл энийг яаж утгах вэ? Гэхдээ одоо олон гишүүнтэйгаа олон гишүүнтэй n буюу бидний хувьсагч маань хязгаарлуулах тэмүүлж байхад маш энгийнээр боцчдөг. Шууд хамгийн их зэрэгт нь хуваад өчтөв. Тэгэхээр хүртрийг n-ийн 6 зэрэгт хуваагаад хуварийг n-ийн 6 зэрэгт хуваад үгүй. Тэгвэл лимит n хязгаарлуулж тэмүүлж хахад хасах 6-аар нь хасах 6-аа бүрч n-ийн 6 зэрэг хусчих жоохгүй. Хасах n-ийн 4 дэрийг хуваах нь n-ийн 6 зэрэг. Тэгэх нь n-ийн куб дэрийг хуваах нь n-6. 9-ийг хуваах нь 6. 2-ийг хуваах n-6. Бат нь 12 хасдаг нь 42 n-ийн 5-ыг хавах n-ийн 6 амхын 60 n-ийн 4-ыг хавах n-ийн 6 болж байна. За тэгэхээр тус тусад нь хүртэр хуварийг хоёулаа нэг адилхан тоо боочгаар бид нэр лимиттэй юмш өөрчлөлт гарахгүй. Тэгэхээр хуваагаад өгвөл ийм гарна. Хасах 6, бус нь бол n-ийн 6 тухай тус. Яг хэвэнд бичсэн. За энэ маань юу болох вэ гэхээр одоо бодлого маань шууд n-ийн хязгааруу гэдэг тоог орлуулах гэдэг n-ийн хооронд хязгаарыг орлуулдаг. Тэгэхээр n-ийн 4-ыг n-ийн 6-д хуваахад 1 хувах n-ийн квадрат. Өөрөөр хэлбэл 1 хувах хязгааргүйн квадрат. Өөрөөр хэлбэл 0 гар. Тэг. 1 хувах хязгааргүйн квадрат маань 0 гарч байгаа. Тэгэхээр энэ маань шууд 0-г орлуулж болно. Тэгвэл n-ийн кубыг хувах n-ийн 6 маань муу адилхан 1 хувах n-ийн куб гар. Тэгэхээр 1 хувах хязгааргүйн куб буюу 0 гарч байгаа. Муу адилхан нь бол тэр энэ маань 0 гарна. Яг адилханаар энэ маань 0 0 0 тоо хязгаарууд хуваахаар 0 гараад байгаа шүү дээ. Тэгэхээр тэнцүү 0 тэнцүү 0 тэнцүү 0 тэнцүү 0. За тэгвэл энэ маань яаж гарч байгаа? 42 n-ийн 5 зэрэг хуваах нь n-ийн 6 гэхээр 42-ыг хуваах n болохыг та бүхэн ойлгож байгаа тийм. Зэргийн үржвэрээр ингээд ингээд нэгийг санаад хүмүүс 42-ыг хуваах хязгааргүй болно гэхээр 0 гарч байгаа. Дараачих маань 60-ийн n-ийн 4 зэрэг хуваах нь 60-ийн үрчгэн n-ийн 4 зэрэг хуваах нь n-ийн 6 зэрэг. Энэ хоёр устдаа 60-ийн үрчгэн 60-ийг хуваах n-ийн квадрат буюу 60-ийг хуваах хязгааргүйн квадрат. Тэгэхээр 0 гарч байгаа. Тэгэхээр энэ 0 0. Тэгэхээр бид нарт яг юу үлдчихэж байгаа вэ гэхээр дээрээ хасах 6 үлдчихэж байгаа, доороо 12 үлдчихэж байгаа.
Нэг бол 2:1 гэдэг хариу гарч байна. Тэгэхээр энэ олон гүшүүдийг яаж утгах вэ гэхээр энэ хэрвээ хязгаарлуулалт тэмүүлж ивэл нэмэх хасах хязгаарлуулалт тэмүүлж ивэл а олон гүшүүд хамгийн их зэрэгтэй хувьсагчд нь хуваад өчтдөг хүртрүүрийг ойлгоно. За тэгэхээр N-ийн 6 зэрэгт хүртрүүрийг хуваад N-ийн 6 зэрэгт хуваарийг хуваа өгчөөр хамгийн их хувьсагчтай хамгийн их зэрэгтэй мань уртлах коэффициентүүд мань үлдээл бус нь бүгдээрээ 0 болохыг та бүхэн ойлгож байгаа тийм харууллаа. Тэгэхээр ийм ингийн байх нь. За тэгэд өөр бодлого байвал за дахиад нэг шууд энэ дээрээ өөрчлөлт хийдүүлээ нэг өөр жишээ бодлого тийм. Тэр жишээ 3 яг нэг 2 бодлоготой гэж ойлгож байна. Тэгэхээр дахиад нэг жишээ бодлого тийм. За тэгвэл хэрвээ ийм бодлого гэж бол лимит n хязгаарлуулалт юм болж байхад n-ийн 7 зэрэг нэмэх нь 2n-ийн квадрат нэмэх нь 6 бодог нь 15 n-ийн 6 зэрэг нэмэх нь n-ийн 5 гэсэн бодлого байлаа гэж үү. За бодлого зохиочлоо гэдэг. Тийм бол мөн адилхан хүртэр хоёрыг хамгийн зэрэгт нэмэх нь n-ийн 7 зэрэгт. Тэгэхээр лимит n-ийн 6 зэрэг дүмлж байхад 1 нэмэх нь 2n-ийн квадрат нэмэх нь n-ийн 7 зэрэг нэмэх нь 6-аах n-ийн 7 зэрэг бодог нь 15 n-ийн 6 хувах n-ийн 7 зэрэг нэмэх нь n-ийн 5 зэрэг бага нь n-ийн 7 зэрэг үртүр хуваарьт ийм болж байна. За тэгэхээр үүнээс харахад дахиад янзлаа бичвэл 1 нэмэх нь 2-ийг хувах n-ийн 5 зэрэг нэмэх нь 6-ыг хувах n-ийн 7 зэрэг бага нь 15-ыг хувах n нэмэх нь 1-ийг хувах n-ийн 5 зэрэг. За тэгвэл n-ийн зэргүүдээ бүгдийг нь янзлаад бичвэл ийм болчлоо. Тэгвэл одоо n-ийн оронд хязгаарлуулалт орлуулвал лимит n хязгаарлуулалт юм болж хахад 1 дээр нэмэх нь 0, 2-ыг хязгаарлуулах тухаар 0 гарна. 6-ыг хязгаарлуулах тухаар 0 гарна. Хувьд 15-ыг хязгаарлуулах тухаар 0 гарна. 1-ийг хязгаарлуулах тухаар 0 гарна. Тэгэхээр 1-ийг хуваах нь 0 буюу хязгааргүй гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл шууд хамгийн их зэргийг аваад бусдын үлдээчихсэн гэсэн үг. За тэгэхээр эдгэр бол ямар ч өөрчлөлт оруулахгүй боيو. Яг цаад утгатай юу болоод байгаа вэ гэхээр лимит n хязгаарлуулалт юм болж хахад n-ийн 7 зэрэг хуваах нь 15-ийн 6 зэрэг хоёр хамааралтай болж байна гэж ойлгож байна. Тэгэхээр лимит n хязгаарлуулалт юм болж хахад n хойлог n-ийн 6 зэрэгт бол n-ийг бах 15 буюу хязгааргүй л гарч байгаа. Тэгэхээр бидний бодлогын цаад утгад нь бол яг олон гүшүүд байлаа гэж бодоход хамгийн их зэрэг бол хоёр зэргүүдийн хооронд нь хувьсагчтай наваал тэгэл ботцоод яг хариу талаараа гарч байна. Гэт энэ хөө бодлого дуусчихэ. Тэгэхээр одоо хөдөлгөөн функц хязгаар сэтгэхийн жишээ бодлого дөрвийг хамтдаа оцгоё. Энэ бодлого маань 2014 оны ишийн А хөдөлгөөний бодлого байна. За, лимит x-ийн 5 руу тэмүүлж яхад энэ хүү функцийг лимитийг ботороо гэсэн байна. За, тэгэхээр энэ хүү функцийг шууд x-ийн 5 руу тэмүүлж яхаар x-ийн орон 5-ыг орлуулга үзье. X-ийн орон 5 үед 25-аас хасдаг 25 хуваар дээр 5-аас хасдаг азуур дор 25. Тэгэхээр 0-ийг хувах 0 буюу тодорхойлоход боломжгүй гэдэг хариу гарч ирж байна. Тийм учраас бид нэн хүү ийм хариу гарч байгаа учраас энэ хүү лимитийг янзлж хариуг нь гарах ёстой гэж ойлгож байна. За тэгэхээр ерөнхийдөө лимитийг бодоход ганц энгийн дүрм байдаг. Одоо бүх ихэнх лимитүүд шууд ингээд тодорхойлох боломжгүй жоохон ярьжтай гарч ирдэг. Тийм учраас бид нар янзлдаг. За хэрхэн янзлах вэ? Хувьд дээр байгаа энэ хүү тоог алга болох. Яаж олгох вэ гэхээр нөгөө тоог тэг тувааж болохгүй гэдэг дүрм гэдэг нь шүү дээ. Тоог тэг тувааж хараад бид нөгөө тодорхойлох боломжгүй юу? Энэ маань гараад ирж байгаа. Тийм учраас энэ зүйлийг алга болгоно гэдээ ойлгоч бол яаж олгох вэ? Энэ бол x-с хасдаг нь язгуур дээр 6x-с 5 гэдэг тоо байл тахад тооны квадратаас тооны квадратыг хасахаар a-аас b үрчгэн а дээр нэмэх нь b гэдэг 7 томын нэг том юм дээ шүү дээ. Энэ томыг ашиглаад x-с хасах нь язгуур дор 6x-с хасах нь 5 x дээр нэмэх нь язгуур дор 6x-с хасах нь 5
гээд хосгомоор нь хосмог гэдэг зүйлээр нь үржүүлээ гэж. За тэгэхээр яг энэ зүйлийгээ энийг орлуулбал энэ зүйл нэрхтээ. Энэ зүйл нь байж бид нар А квадрат зөв Б квадраттай болно. Тийм учраас X дээр нэмэх нь яг 6 дээр 6 X дээр X-с хасах тав гэдэг зүйлийг үржүүлээд өгч. Хуваар дээр үржүүлээ гэсэн чинь хүртэр дээр үржүүлж өгч энэ хүү бодол маань тэнцэн. За энэ хоёрыг үржүүлээ гэж энэ хоёр хооронд устдаа буцаа энэ маань гарч ирнэ гэдэг ойлгож байгаа шүү дээ. За тэгвэл бодолтой юм чинь үл лимит x нь 5 руу тэмүүлж хахад x квадрат тасгийн 25 x зэрэг нэмэх нь 6 дор 6x хасах нь 5. За тэгэхээр энэ маань юу болохоор x квадрат хасан 6x нэмэх нь 5 бол. За яаж энэ болсон бэ гэхээр x-с хасах нь 6 дор 6x хасах нь 5-ыг үүсгэн x дээр нэмэх нь 6 дор 6x хасах нь 5 гэдэг чинь юу болох вэ гэхээр a-гийн квадрат хасах нь b-ийн квадрат буюу x-ийн квадрат хасах нь 6 дор 6x хасах нь 5-ийн квадрат. За тэгэхээр яз зур квадрат хоёр хооронд дуустаад x квадрат хасах нь 6x нэмэх нь 5 гэж гарч ирж байгаа. За энэ маань өрсөн болон задлна. Задгна. X нэг үүсгэн X хасан 5 болцоод байна. За би нэг автомат үржүүлчихлээ. За энийг ингэж үржүүлээд ингээ хаалтнаас гаргуул буцаа энэ маань гарч ирнэ гэдэг шиг ойлгож байгаа. За тэгвэл лимит X нь 5 руу тэмүүлж хахад X 5 X нэмэх нь 5. За X квадратаас 25 байгаа ингээ задлчих. Энэ бол хэрэндээ бичнэ. За бүтэр дээр юм. Хуваар дээр X нэг үүсгэн X хасан 5 бол. За тэгэхээр x засах 5 автагаа устлаа. Лимит x нь 5 руу тэмүүлж хахад хүртүр дээр x төр нэмэх 5-ыг үүсгэдэг нь x төр нэмэх нь 6x засах 5 хуваар дээр x засах юм бол. За ингээд бид нар лимитээ ботчлоо гэж ойлгож олж байна. За тэгэхээр x засах 5 буюу x нь 5 руу тэмүүлж хахад 5-аас засах 5 тэнцүү 0 гардаг шүү дээ. Тэгэхээр 0-ыгоо бид нар хуваараас алга болгочлоо гэсэн үг хөөхгүй. Би алга болгочоор шууд орлуулж болно. X орон 5-ыг орлуулахаар 5 дээр нэмэх нь 5. Энэ дотор 5 дээр нэмэх нь 6 дор 30-аас засах нь 5. Модон 5-аас засах нь 1. Буюу 10. Энэ 10 болно. Энэ 10 болно. Хуваах нь 4. Буюу 25 гэж гарч ирж байна. За тэгэхээр энэ хүү лимитийг ингэж бодно. Ерөнхийдөө лимитийг бол ийм аргаар л бодно. Хүртэр хуваар гээд хуваар дээр байгаа тоо хорон нустах хосмоор нь үржүүлэх гэдэг зүйлүүдийг зайлшгүй хийж ийж бид нар бодлогоо бодож чаднаа гэж. Энийг бол лапталын дүрмөрч бодож болно. Гэхдээ энэ язвуртай байгаа учраас лаптат бол их заваан гарна. Тэгэхээр яг энэ хосмоор нь үржүүлэх буюу яг энэ томыг ашиглаад бодох арга мөн хамгийн хэлбэр арга болчихно. Тэгэд нэг юм байна. Та бүхний бодлыг ойлгосон байх гэж найдаж чинь.